Уучлаарай л дээ. Би өдөр нөгөө марафонд, Улаанбаатар марафонд оролцох гээд тэгээд ингээд хүрээлэл орж гүйсэн байхгүй. Одоо бэлдээд жоохон гүйж би бэлдсэн. Тэгэхгүй бол аймар би ингээд яаж хүссэн компьютерийн ард ингээд суусараад намайг би хүссэн юм минь байхгүй юм байна ингээд нуруу муруу хөл мөл ингээд байхгүй юм. Тэгээд л яатсан. Би одоо камер л харж чадахгүй, миний ус дэлбэрсэн байх, камер л харах бол аймар тэнэг харагдаад. Тэр сайн камер л харсан чи аймар тэнэг харагдаад. Тэгээд дараа камер л харж чадахгүй, намайг уучлаарай. Тэгээд за тэгэхээр би болохоор ингээд 17 настай. Тэгээ намайг Гантлаг гэдэг. Би одоо ингээд stream тэг ер нь stream хийдэг. Мисланд гэдэг хаягаар ер нь ихэвчлэн хийдэг. Гэхдээ би нэг TikTok дээр хийдэг, YouTube YouTube дээр хийх гэж оролдож байсан. Тэгэхээр та нар бүлэг үзсээр яг таарсан. Тэгэхээр юм болохоор TikTok дээр хийдэг. TikTok дээр тэгээд бас хөргөө. Тэгэхээр юу би одоо ингээд хоёр channel ер нь хөгжүүлэх гэж үзэж байгаа. Нэг нь болохоор Mistland гэдэг байгаа, нэг нь ASMR. Тэгээд ASMR ингээд анх хийе гэсэн санаанд болохоор ингээд хамгийн би ингээд нойр хүрдэг байсан. Тэр үед ASMR сонсдог байсан байхгүй. ASMR анх олж нээхэд гэнэт ингээд how to sleep гэж гуглддаг ч юм уу ингээд бид гээд хэлээ тэр тухай үед оллоо яадчихсан. Тэр үед ASMR ингээд сонс гэдэг зүйлг орж ирж байсан юм аа. Тэгэл ASMR сонсоол аймар сонсоол дунтаал би өөрөө хийчихмээр санагдал ASMR яагаад ч юм сонсох сонирхолтой ингээл ингээл чиг чиг гэл яг тэр үед мэд аймар тийм капитан мэдрэмж авдаг гэсэн, аймар капитан мэдрэмж авдаг гэсэн болохоор би ингээд зогсоо зайгүй ASMR ингээд сонсоод хийж үзэх аймар хүсдэг гэсэн байхгүй. Тэгээд яг шинэ миктэй болоод би ингээд stream хийж гэлээ, шинэ миктэй болоод нэг огцом хийе гэж бодоод тэгээд хийж байгаа юм байхгүй. Тэгээ хийгээд би тэгтээ ингээд намайг дэмжиж байгаа хүмүүст бүгдэнд нь ингээд аймар баяртай байгаа. Бүр ингээд ёо би ийм амжилттай явна гэж бодоагүй шүү дээ гэж бодсон. Тэгээд 100 000 тэ 10 000 хатна 10 000 3000 байгаа байхгүй. Энерги тооцоо хэрэгрээд гэдгийг ингээд гарч ингэлээ ингэлээ. Тэгээд би ингээд тэгэл ерөөдөө ASMR хийнэ гэж бодсон юм даа. Тэгэл хийгээл байна хийгээл. Ер нь бараг зогсохгүй тэгэл хийгээсээр л байх. За би одоо 11 дээр ингээд тэгтээ би ингээд яг одоо төгсгөөрөө нисгэж болно гэсэн мөрөөдөлтэй би одоо ингээд миний мэргэжил би мэргэжлээс авсан нисгэж болох мэргэжилтэй. Одоо нисгэж болж боллоо. Тэ амьдрал гоёлох гэдэг. Нисэхийнхээ сургуульд ороод болж тийм ээ. Тэгэхэд юу юм шимтэй. Би болохоор ингээд тийм багт гэж явдаг шүү дээ тэр. За миний тухай баримтууд 1 2 3-ын за бараг 4 5-ыг ярьчлаа тийм үү. Миний тухай баримтууд дараагийн баримт за би хичээл номдоо ер нь гайгүй гэж боддог өөрийгөө. Тийм. Ер нь гайгүй тий бас тийм муу бол биш тэгтээ бүр лаг бол биш. Яг ингээд дунджаас дээгүүр байдаг хичээл номын хувьд. Level мэдэхгүй үйцдэг. Яагаад ч мэддэг. Сонин багцд. Дараагийн баримт би шатар тэр шатар гайгүй би ер шатрын тоглолтод явдаг л байсан л даа. Гэхдээ тэр үед маас би тэгээс нөө яхаарахгүй шатрын тоглолтод явах боломжгүй болсон манай цаг зав таарахгүй, хичээл номны цаг зав таарахгүй. Ер нь юмны цаг зав таарахаа болио. Тэгээд би ингээд шатрын тоглоомоос түр зогссон байгаа. Тэгээд дахиж явж магадгүй гэж бодож байгаа. Би одоогоор гайгүй тоглодог. Надад шатрын номнууд байгаа. Би өнөөдөр шатартай холбоотой ASMR бичлэг хийнэ. Тэр бичлэгийг та бүхэн үзээрэй. Би шатрын тухай юм гоё ASMR бичлэг хийх хүсдэг. Миний хийх хүсдэг зүйлүүдийн нэг зүйлсний зүйлүүд би. Тэгээ би шатарт дуртай болохоор хэтэрхий дуртай юм аа. За, дараагийн баримт би ном унших дуртай. Ном унших аймар дуртай. Би ингээд ер нь тэгэл ном унших зүгээр гэдгийг ном ингээд хаятаач л ном уншиж байгаарай. Ном унших заавал ер нь л зүгээр байдаг гэдэг. Тархиа цэнэглэл тий. Тархиа цэнэглэл ном уншиж тархиа цэнэглэл гэдэг шүү дээ. Би тэгээд цац ер нь баримтууд ингээл олжлаа. Гоё дараач явахаар аймар гоё зорилготой тий. Юу гэнэ? За гоё шатрын тухай хийн за дараагийн бичлэг шууд шатар. Шатар го го. Тий chess time. Тэгээд за ээжтэй. Одоо ингээл олцож байгаа. За тий. Тий. За тэгэхэд энэ хөө бичлэг үзсэнд баярлалаа. Та бүхэн ингээд миний тухай мэдсэн гэж найдаж байна. Тэгээд гоё би хамаг би чи амарсан гэж найдаж байна. Тэгэхэд дараагийн бичлэг уулзъя түр баяртай. Тэгээд ингээд дэмжлэг үзүүлэхийг хүсвэл доор дансаа description хэсэг дээр та миний данс байгаа. Тэгээд лайк болон subscribe дараарай. Илүү олон гоё.